Энэ манай сургууль байна. Тэгээд та манайх энэ ингээд харж байгаа уг нь бол хоёр давхар дээр ингээд байдаг. Одоо ингээ хэлж байгаа шүү. Welcome back to нэг охин байсан. Тэгээд гэхдээ анхны хэмжээ back back шүү. Нөгөө болоог. Одоо манай ангийн хамгийн жаргалсан охинтой уулзсан. Дажгүй. Арука. Шинээр 8 9 ма 8. Тэр нэг нэмэгдсэн. Тэр нэг нь наашаар. Сэтгүүр ингээ өгч өсөөд сэлцэн. Энгийн Энийг гос цэцэг гэдэг гэх юм. Энийг. Тэнд манай Зулаа байна. Яг ч юм. Яа тийм? Аа? Э? Аа? Э? Анас боогод. Хажуу чи надад хайртай юу гэж За манай шар. Яг 12 тэшгэлсэн хэдэн ном вэ? 12 12 тэшгэлсэн. Expansive web англи хэлээр явсан шиг. Үүзээ. Яа. Тэгээд тамир цаа нэг. Гайн тоглож байна. Тэгээд ийм юм. За бүгдээрээ амар. Энэ айгу гоё тал. Энд бид нар манай хамгийн гоё тал байгаа. Дандаа явахдаа хардаг. Өдрийн Өдөрт 8 6 хардаг. Манай 8-гийн цүнх аймар хүнд. Өмнөөс миний нуруу өвддөг. Миний зүгээс миний нуруу. Бүх амьдралаа авч явдаг. Гэтэл манай Алтгагийн цүнх жижигхэн цүнх өөрийгөө Миний жижигхэн цүнх Алтгагийн том цүнхтэй нэг. Тийм дээ. Миний юу ч байхгүй. Минийх юм байгаа. Яхлаараа. Миний бас дүүрэн байна. Гэхдээ чиний цүнх чинь дүүрэн ч гэсэн толгой ч аваасан ш. За за баяртай. Сая их гоё юм болоо бичсэнгүй. Тэгэхээр эхэлцгээе. Би эхлэхгүй. Солонгосоор 100% тэтгэлэг авсан чи ээж намайг. Солонгосоор ярьж. Тэгээд нь тэгсэн гэнэ. Хятад явж сурвал сургасан гэнэ. Тэгээд төлбөрөө төлөх юм төлжээ гэсэн чинь манай лам урдаас нь юу гэлээ? Хэлийг мэдэхгүй, хоолыг идэхгүй. Тэгээ болоо. Дөрөв дэх бил. Агуу тав дахь штэ. Тав дахь өдрийн өглөө хичээлдээ явж байна. Маргааш илүү. Тийм та үлрэлтэхээ нэг чи шаажтыг. Яг ярьж байгаа юм шиг та хоёрт ярьж өгөө заяа. Hi everybody. Чи англиар ярих гэдэг юм уу? Hi everybody, welcome to our graduation day. Аа, тийм ангалтай гинэ. Ажнаас анхаа шууд. Юу санаа биш ээ. Манай ангийн зураг. Болсон бай. Анги удирдсан багш Найдансүрэн овогтой Отгонсүрэн ийм гайхалтай багшаар удирдуулсан 12-ын Г ангийг хамтдаа угтан авцгаая. Отгонзаяа шалгарсан байна. 12 ангийн сурагч Отгонзаяа таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Гардуулваа. За, ингээд ариун эрдэнэгээ тайзнаа урьж байна. Хөгжмийн багш Тогоосорон багш нь авьяаслаг сурагч нартаа дурсгалын зүйл гардуулж байна. Багшийн утсаар орлоо. Шүү. Эзэмшсэн мэргэжилдээ эзэн байж ээж аавынхаа чин сэтгэлийн хариуг барих, эх орондоо ихийг бүтээж үйлдэлтэй иргэн болоорой гэсэн сайхан ерөөлийг өргөн хүсье. Хайртай шүү Шавьдаа багшаас нь хүндэтгэсэн бага ангийн багш Мянга хоёр. Нааш бид нарт ийм гоё өгсөн. Аймар хөөрхөн. Facebook орох уу? Facebook орох уу? Аймар хөөрхөн. Одоо волейбол дээр нэг хоёр үг боллоо. За, Батбаатар улс анх удаа. За, волейбол. За, цог За, нэг ийм дурсамжийн тэтгэвэр бэлдээсэн байгаа. За, энийг эцэг эхээ гоё зориулаад өөрийнхөө сэтгэлийнхээ үгийг бичээд цаашдаа хадгалаад яваарай. За, сэтгэл ямар байна? Аймар гоё юм. Йоо, ямар өндөр юм бэ? За. Одоо яах вэ? Аялдаа явна. Гэнэ. Аа, энэ Everything feels so unreal. Одоо бид нар Аа, юу лээ, гол авах болов? Аа, голыг 69-д авна. Тэгээд ундаа усаа чинь тэгээд баярнаа. Ямар энэ 69. Ой, 79 л үү лээ. 31. Аа, 31. Манай уг нь 69 байлтагаас хэзээ 31 болсон. Хасагдаад өгөх юм. Аа, би яаж байгаа юм бэ? Ой, торто яасан? Манай хамгийн stylish boy. Аа. Манай матлан бичлэг хийж байгаа. Pretty girl. Аа. За, ингээ гарцгаана. Хамгийн тайз. Автобусанд явж байгаа юм шиг байна. Ямар юм? Яа, энэ хараа. Яа, энэ хараа. Энийг хараа, энэ юу, тэрийг хараа хар. Тийж ухаж. Ой, хүн мөн бүтсэн юм. Ой, энэ чинь автобус шиг юм бариулаад юм уу? Юу гэж бариул байж байгаа агаар тийм агаар. Чи үшээ хайчих бэ? Ой, тэр явахгүй байна. Хогоо тийш үсчиж. Йоо. Яа. Гал. Ой, одоо миний амьдралыг шийдсэн дээ. Унаж байхдаа энийг ингэж татаад. Дахиад ярьчих ирье. Би битгий үсэр гэдг нь. Үсэрье. Үсэрчээ. Зөөрэй. Зүгээр л тэр зориулт юм. За, гоё байсан уу? Аргагүй шүү дээ. Нарсаар тараач. Шиг нураач. Аа, би энэ дээр эргэж чадахгүй. Ашаарай. Хамгийн бага хөзөр бол 3-ын Тэр 13 тоглож мэдэхгүй. Одоо заалгаж байна. Одоо энэ 3-ийнхан бол Энэ зааж өгч хамгийн байгаа. бага нь 3-ын. За манай ана өшиглөлөө. Өшиглөж ганда. Өмд өмдөж шовторчхүү дээ хөргээд. За өмдөө шидэж болохгүй шүү. Гүүх гүүж байгаа. За амар амар явлаа. За байж эхлээ морж. Эхлээ мордоорой. Яваа. Yeah! Одоо сүүлд яг хэний багаас үлдсэн бэ? Тэр нь Ялна гэнэ. эмэгтэй нь эмэгтэйгээ өөрн, эрэгтэй нь эрэгтэйгээ өөрн. Болохгүй гэхдээ ингэж болно шүү. Одоо ингэ үүрүүлж байгаа шүү дээ. Энэ үн ядрын дээр солигдчих юм. Аа? Гагансан гэнжиг таслаад өөрсгөө тоглоно гэнэ. Эзэгч бас хүчтэй юм байна шүү. Тэмүүлэн маань хоошоо харуулч амар намаа маань. Эдний оо за эднийх амар юм байна уу? Ээ, Жака! Ээ! За. Тэмүүт ингэж гэж ямар зоригтой юм бэ? Аа. Ой. Яа, эзэн бүр хүчтэй алах гээд үзчихэж л дээ. Явсаа, Барса. Амар ярьдаг байхгүй. Тоо гарч байгаа яа. Яа! Яа, за би. На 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 на. За унгаа. Би дарлаа. Над руу заяа надад угсаасан. Гой дараарай. Йоо, эстэ. Аймар жаргалтай гоё нэг. Йоо, нартай бороо мороо орч мараад шүү дээ. Аймар. Хөөхөн зогсож хийсэн юм. Ингээд унлаа. Гайгүй харагдаж байна уу? За муухай гарсандаа чи. Яа.